I've been looking for you through the blazing stars, but they don't seem to understand what I'm talking about. 'Cause nothing really happens when you're gone. And all I feel like's a great gig in the sky. Feel like the great gig in the sky. I really, really want you to stay with me. Won't you stay with me? Oh, stay, stay, stay. Never, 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 ever fade away. Never fade away. Just stay, stay the same. For all the rest of time. За. Хүн байдгүй юм байж тээ. Хүн хайж байгаа юм уу? Ооч. Сайн байна. Үгүй. Баатараа юу? Баатар. Аль шилээ ав даа. Муу байна штэ. За юу вэ? Сайн. Аа, энэ босгоны наад цаа. За, сайн уу? За, доод курсын дүү аа? Аа, тий. За, юу вэ? Аль сайхан. Аваач. Таны хайж сайн. Сайн, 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 сайн. Одоо одоо тэгэл өчнөөн жил өнгөрчөөд ах чинь та л хийдэх юм. Насаа ч 100 юм байж. Аа, яалаа гэж. Үеийнхэн юм шиг нэ та чи миний хувьд бол ах шүү дээ. Тэр ч бүр хүндтэй ах. Юу ярьж байгаа ах минь? За, ганц хоёр курсын ялгаа юу ах вэ? Аа, яалаа гэж. Ах нь бол ах шүү дээ. За, гялалзаал байна уу? Гялалзаал. За, таны бие тэнхээ сайн. Сайн сайн ажиллаа хийгээл ингээл байж л байна. Ажил сайхан жигдэрэл. Сайхан байна. Чиний ажил тэр сайн. Өө, дүүн гайгүй ажилтай нэг хот хөдөө хоёр хооронд явдаг. За. Ажилтай байгаа. Нөгөө өрмийн компани. Тий, өрмийн компанид байгаа. Зөв зөв. Одоо хавар гэсэл, одоо хавар болцсон газар гэсэл жинхэнэ ажилтай байна шүү дээ. Зөв зөв. Ингээл өрөвдөл ус шолгоотохын тос шолгоотохын тэгэл явж байна. Энд тэнд очиод өрөмдөө. Аа, тийм. Хотод ямар ажил ирсэн? Ээ, энд нэг тендерийн материал бүрдүүлэх юм. Тендерээ. Тий. Аа, лот юм аа. Том том тендерүүд аваад. Ээ, юу шалах вэ? За, хаана буусан? Үгүй, энэ ойрхон буудал буулаа. Буудлаа. Тий. За, буудалд буугаад гэдэг чинь намаа зорж ирж байна. Аа? Аа, одоо яайл хүндрүүлээд би тэрэн дээр бид нар ч олуулаа яваа. Тэр ямар амаатай тэр олуулаа хамт яваа улсууд чи буудалдаа буудаг юм байгаа. Чи манад оч мэдөө. Ээ, одоо тэгэл нэг ирчээл ахыг хүндрүүлээл муухай штэ агаа. За, чи одоо агаа мага. Нэг хоёр курс одоо тэр өнгөрсөн заа яа. Аа, яах. Манад очи ор ор заа яа. За. Ахлахаа энэ нөгөө нэг бичиг баримт. За. Хөөе. Мөнгө мөнгө юу? Үгүй. Баатар ах мөн үү? За, сайн уу миний дүү? Үгүй, сайн. Үу, та хоёр чи би бинийг таньдаг юм уу? Оо, таньдаг. Энэ чинь манай юу садан төрөл юм байгаа шүү дээ. Тий. Тийм үү? Тий, тэр жил нэг ургийн мод зураад манай аав багтаагаас тэгсэн чи чинь манай хамаатан бол таарахгүй юу? Өө. За, таны ажил төр сайн Сайн уу? сайн ахийнх нь ажил сайн. Ээж аав сайн уу? Сайн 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 сайн. За за. Та чинь бүр ямар аймар өөрчлөгдсөн юм бэ? Ээ, одоо тэгээ ямар ямар өөрчлөгдөх Үгүй, наа бүр стайл стайл чи бүр шал. За, ойлоо ойлоо. Хүн чи Нэрээ. солиотой чи түн зовоогоод. Монгол нэрээ жижиг юм аа. жоохон жоохон тэгээд. За, наашаа ороо. За, манай гэр. Тавтай морил. За. За, зүг үгээс тавьчих. Биш тавьчих. Гэрте байгаа юм шиг байна. За. За. За, юу вэ? Эзэр. За, Баатар нааш. Юу юм бэ? Өмсгөө. Өмс өмс. За, танилц. Миний найз Санчир. Сайн байна уу? Санчир. Баатар. Их сургуулийн доод талын курсын Баатар. Оо, за. За, сууц. Уг нь насаар чицүү юм те намайг ахаа гэдэг юм байна юм. За, сууч сууч. За, сууц. Юу вэ? Ах дээ. За, Цэко. Танилц. Манай их сургуулийн доод талын курсын Баатар. За. Юу вэ Цэрэндалай? Сайн уу ба Баатар жаа биш дээ. Яа, юу жаа болоо явчих вэ? Энэ хоёр чи цэрэгт хамт явсан юм байна л да. Өө, юу болж байна вэ? Төгөлдрийн одоо их сургуулийн доод талын курс. Найз тийм шүү дээ. Цэхүү хувьдлахаар цэргийнхэн жаа юм уу? Аа, Баатар чинь 10 жилээ төгсөөд бас нэг их сургууль орохгүй нэлээдэн жил явахгүй юу? Тэгээ хожим оюутан болсон. Цэкүү яах вэ? Цэргээс зугтаж зугтаж. Тэгээ нэг явахдаа яг нэг он таарахгүй юу? Аа, тийм байх нь шүү дээ. За, явъя та. За, суул да. За. Өө. Уучлаа. Цэрэн далай, цэрэн балаа гэж. <laughs> За, Сувдаа гэдэг хүнтэй уулзаж байна уу? Баатара юу Сувдаа билээ? Оо, энэ ах эртний юм шүү дээ. Нэг эрэгтэй хүн байдаг юм уу? Тэгээ тэрийг яагаад цэкүү гэсэн байгаа юм? Аа. Энэ хүн сайн мэднэ. Тэ? Монгол жижиг юм аа нэрээ. Харин тийм ээ, жижиг юм биш тий. Жоох штэ, жоох. Чи ч одоо тэгээд хөөе. Тэр чи нэг их сэтгэлээр унаад л айр их уугаал нэг муу нусгааг алмаар байна гэдээ яриад байсан. Тэр чи одоо тэгээд цэкүү юм уу? Оо. Тэр хүн. Төгөлдрийн энэ цэкүү ч одоо цэрэгт байхдаа хүртэл үндсэн ажлаа хийж исэн юм уу аа? Э ус. Холио бантлаа хийх юм аа нэрээ. Гоё гардаа. Гоё гардаа. Тэр жил яалаа нэг байшингийн дээвэр дээр гараад. Тийм штэ. Тэр жил чи би ч тэгээд нэг жоо хямарсан штэ өөр. Тэр нэг байшингийн дээвэр мэвэр дээр гараал би ч үсэрчих гээл. Айгүй юу байсан юм аа. Тэгсэн чи араас гэнэт мөрөн дээр пис гэж бариад тахгүй. Тэгсэн чинь агаа төгөлдөр. Үгүй чи яаж ийна гэд. Үгүй ахаад бас юм байж штэ гэл тэгсэн чинь. Үгүй чи одоо ингэж амьдрах хүн биш ээ. Чи юу ярьж байгаа юм? Чи ингэж амьдрахгүй ойлгосон уу гэдэг. Талхаж нөө ойд ортол хэлээл. Тэгээд ах маань намайг татаж авч илээ шүү дээ. Яс юм дээр бид тэр хэцүү байхгүй юу? Наа чи зөвхөн курсээрээ намайг ах гэдэг. Өө яалаа. Ах нь бол ах шүү дээ. Тийм шүү дээ. Өөх тийм болсон юм. Би ёстой сонсоогүй юм биш үү арай. Да байна уу? Цэк баха. Биш ээ, би биш. Өө цэк чамтай хүн яриад байна. Тийм ээ. Эмэгтэй хүн л биш үү? Аа тэр. Аа одоо ярьж. Ярина. Яй тогзогч шүү дээ. Байна уу? Аа за. Өө. Өө золоо юу. Аа тэр. За ах нь юу? Тэр. Ах нь юу? Зүгээр яри яри. Аа. Аа тэр. Яа. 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 Яа, наа чи эмэгтэй хүн гаргаахгүй шүү дээ бас. Ажлын газрын. Аа тийм ээ. За тэр яах вэ? Одоо тэр өнгөрсөн балаасаа асуудал яах вэ? Тийм ээ агаа тэр тэрийг одоо март аа. Тийм шүү дээ. Бид нар одоо ямар өнгөрснөө харж биш ирээдүйг л харж амьдрах юм. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ингэ. Сайхан уулзсаных бөөнөрөө гараад нэг газар сууя. Тэгээ л дээ. Бөөнөр хамт гаръя л да. За тэгээ. Би даа заа. Яг юу гэж ахаараа даадах юм дүүн даана. Би даана. Би даана. За та нар хоёулаа даачихгүй. Нэг газар орж явах уух юм дээ. Ой цэхгүй юу юу. Юу үгүй гэж явахгүй юм уу? Явъя л да цэкүү. Хөөш. Хоёул та. Зүгээр ээ. Наа чи эмэгтэй хүн болохоор хөдлөхгүй. Эмэгтэй хүн байвал наа чи гүйгээл гараад ирнэ. Эмэгтэй хүн байгаа явъя. Явахгүй юм уу? Бид нар гурвуулаа гарах гэж штэ. Хоош. А за. Гадаа байж мэдүү. За. Яваа. Яв яв. Аа за гарч. За. За одоо гарлаа. За нэг барь. За барь барь. Агаа ийцэн бэ. Сан чинь 0 орсон. Чи барьч. Өө. За би уухаа болцсон дээр гарч байгаа. Цэкүлүү нэг барьчаач тээ. Гарч байгааг нь орцсон байсан юм уу? Цэргээс халагдсан юм чинь хамаг юм хамаагүй биш санагдаад байна уу юу? Өө гү гү. Аа. Тийм үү. Ах, дүүр гарч хоёр сорчоод ороод ир. Тэр тэр. Байлдагч балаа гарч тамхи. Яа яах вэ? Би ч одоо татгаа болоо олон жил болж байна. Гадаа бас хүйтэн биш дээ жаа. Оо. За баярлалаа. Би харин тамхи татах гэсэн гал байдаггүй. Гараач тэгээд. Яаж чадахгүй номондоо орж байгаа юм аа. Байлдаг Цэрэнбалай. Яа. Би танаас нэг юм хүсчихв. За. Яа, юу юм бэ? Чи зүгээр л хүсэлтөө. Аа за. Би нэг ганц хоёр хүнийг жоохон хүндэлдэг юм аа. Энэ дотор байна. Ахаа гэдгийг. Чи жоохон тэр ах нартай эвгүй харьцаад байна үгүй юу? Чи миний хажууд ингэж харьцахаа боль ойлгосон уу? Тохирох уу? Юу вэ? Төгөлдрийн доод талын анги бол тэгэл миний доод тал шүү дээ. Цэрэг мэрэг жаас тэнд л бооц. Авттай юм шиг ааж. Ингэж. За тэр яах вэ? За тэгээд одоо Баатара! Чи ч одоо яагаад орилоод байгаа юм? Яасан? Би ч биентэй юм ярих юм. Аа? За баяр. Суу. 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 Суу гэж. Ээж яах. Ой ой. За мамаа жоохон харуул яасан бэ? Аа? Уучлаарай чи би уух уу? Аа? Хөөе, газрын батга нь би чамтай яриагүй. Аа? За уучлаарай. Миний буруу. Би уучлаарай тийм. Яасан? Нахан буруу. Яасан? Харамсалгүй буруу чи зүгээр яв. Яв хэн бэ? Өө. Аа? За болж. Миний буруу. Би сууж. Яамаар байна нөө? Оо, яач наа? Ой. Чи юу ярих гээд вэ? Баатара за. Таныг өмнө нь гомдоож янз бүрийн юм сэтгэл чинь хийжсэн бол уучлаарай гэж хэлсэн ба цэргийн хувьд. Зүгээр шүү дээ. Зүгээр ээ би зүгээр. Тийм байхгүй шүү. Нүдэн дээр ахыгаа барьж аваад нэг За яг алуулах чинь шүү хоёр. Тэ? Чамтай дараа уулзнаа за. Юу гэнэ чи? Дорсон хүндлэл. За. За миний гоё. За. За. Энэ орон дээр унтана за юу. За шууд ор. Орондоо. Томат дүүн ингээл унтаад үр. Дүүн томоотой шүү дээ. Ой ой ой. Ахтай өөрөө унтах гэдэг юм би. Би том өрөөнд унтчих зүгээр за юу. Эй тийм байхгүй. Тийм байхгүй. Юу тийм байхгүй чи? Миний ах унтах маялаатай чи. За ганц хэрчээ хүндрүүлээд дүүн муухай шүү дээ. Хүндрээгүй зүгээр за юу. Би ингээ унтч дүүн ингээл маялаад. Би ингээ унтчих. Маялаад энэ орон дээр зүгээр унтана за юу. За юу. За хувцас. Ээ ахаа. Дүүн хүний юм дээрэмддэг тийм муухай цам байхгүй хгүй. Гээ би чамд дээрэмдүүлээгүй зүгээр ороо дээр унтуулж штэ. Надад тийм зам байхгүй. Ойсаага дүүдэнд тийм зам байхгүй. Тийм байхгүй. За ийшээ унт. За чамд. А? За ийшээ унт. Оо. Тийм бэл. За миний ах ийшээ унт. Дүүн ийшээ унт чи. За ахлах унтаад. Чиний зарим нэг юм булаахгүй ч гэсэн орой чинь булааж болох уу? Оо болноо болно. Болноо болно за та дэрийг бас булаач чарай. Яас өгөөмөр юм бэ те. Баярлалаа. За дүүн унтлаа. За унт унт унт. Дүүн унтлаа. Асуудалгүй. Яв. Чи зайлдаа. За сайхан унтцгаая. Үгэнд ордоггүй чи харин үгэнд ороод. Гоё гараа. Гоё байна. Гоё гарч наачаас. Хайрламаар штэ. Миний дүү хийсэн боов гоё амттай болжээ. Аа, хин хийлээд угаасаа аргагүй ш. Гана. А. Ханд багтаа ус хийгээд өгч. За. Энэ дааварсан юм байна уу? Ганагийн хийсэн хоолыг идчихээ. Үгүй чи усаа өөрөө хийгээд үү? Ой. Өөрөө хийгээд үү? Цэрэн балай. Бид нар амгүй юу те? Өө. За та хэлгүй явах те ээжд. За. Даваад гараа. Балай. Чинээ далай болтон хийдэ. За. Гоё гараа. Амархан унаа хаа. За баярлалаа. Бол. Тэгвах. Наа цэрэг тоглож энэ угаасаа юм балай юм байсан. За. Бүр яг хэвээрээ. Төгөлдрөө. Хоёлаа нэг өрөөрөө жоох юм ярьчих юм уу? Яах юм? Ой. Нэстэ паавартай. Би одоо өчигдөр чам нэг юм хэлсэн санагдах юм. Үгүй юу? Төгөлдөр. Юу вэ? Өрөө ярих юм. Үгүй юу гэдэг байгаа юм чи ойлгохдохоор ярь л та. Надад шалтгаан өрөө тий. Манай гэж. За би нэг уулзъя. Чи юу гэдэг байгаа юм чи? Яваа хааш. Юу гэсэн үг юм? Явуул та. Чи би яаж явуулах юм? Явуул та энэ чи. Би энэ том өрөөнд диван дээр унтаад нуруу муруу аймар өвдөж штэ ёо. Чи би өөрөө гэртээ дагуулж ичээд одоо яаж явуулах юм ши? Чи гадны хувцастай ор морон дээр унтуулаад. Сайн За тайлал унтсан штэ. Чи тэгж явуулмаар байгаа өөрөө хэлээд явуулаач. Би юу гэж явуулч тийм бэ? Тэр өөрөө чи авчихсан юм чи явуулчлаа. Чи явуулж чадахгүй яагаад над руу тайраад байгаа юм чи? Юу гэсэн юм бэ? Явуулаа. Надаа бол гоё юм харин байлгаад аймаар. Чи яа муу өөд юм явуулаа. Юу гэсэн үг өөд явуулаа. Баялаа чи. Чи өөрөө зүгээр зүгээр. Хөөе. Чи Я чи хийчих чи тавь. За яа. Оо. Ах. Өө та зүгээр үү? Зүгээр зүгээр. За тоглож ирсэн. Хөө. Оо. Оо. Ингэхгүй. Гайгүй шүү дээ. Зүгээр тоглож ирсэн юм аа. Хөөе. Цэрэн балай. Өчигдөр би чамайг ахыг алд хүндэл гэж хэлээгүй юу? Үгүй харин сая ах чи өөрөө л унчлаа штэ. Хааши. Миний хэлсэн үг чиний нэг чихэр ороод нөгөө чихэр гараад байгаа юм уу? Үгүй харин ах чи өөрөө унтсан. Би юм ярьж байна. А? Өчигдөр бааранд ганц хоёр зөвхөн дуу зөгцсөн. Гүцээ. Гүцээ чи. Түл ага авчаач. За тэгээ. Юу жоох яриа. Зүг зүг би гарлаа байж та. Би гарлаа штэ. Тог гараа. Төгөлдрөө гуйж штэ. Төгөлдрөө гуйж штэ. Битэлтэй. Ой. Цэрэн балай. За цаг хугацааг цэргийн ангид байснаар буцаалаа. Ээж гэсэн яалаач. Ээ чи дугаа ээ. Баяр цэрэн төлөө ном хо. Ой. Чи яалаач. Ээ чи дугаа. Баяр цэрэн төлөө урд чинь баг нь харагдаж байна. Чи сал Чи яах гээд байгаа юм бэ? Чи сал яхлагч. Ош. Баг харагдчих чиг сал яхлагч. Тавиад гүйцэтгэх. Баг нь жоохон бүдүүн бэ. Нарийсах, нарийсах. Баган руу авирч байгаа хөл мөлөө хөндийрүүлээч. Байрандаа байгаа чи. Оо! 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 Оо байж нэг хөл өөргөө байж байж тэр зогсч. За одоо жоохон тийшээ. Тийш авираач. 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 Хөлөө хөндийрүүлээч. Чигсаал Хөлөө хөндийрүүлээч. Авираач өөш. Чигсаал яхлагч. Авирч чадахгүй чи. Чи ч одоо яагаад байна? Жаа гэхээр яахаараа тийм байд юм бэ баасаха. Шөнөжингөө шон авирууллаа шүү дээ. Би тэр нэг алмаар яах. Чам шиг хүүхэд жааг алддаггүй юм за. Жаа гэдэг бол цэргүүдийн цэрэгт явсан эрчүүдийн хамгийн дотны хүн. Цэргээс халагдсан ч байсан 3 жилдээ аав нь л гэсэн үг. Санаа л бид нар чи ямар гоё байдаг гэж санана. За захирлаа та өөрөө цэрэгт явж үзээгүй үстэй. Тийм шүү дээ. Нэг худлаа ярих. Таныг ярьдаг шүү дээ. Өвчний үр болцсон гэж цэрэг тоож аваагүй гэл. Өө за. Ингээл хүмүүс цууд дэгдэг гэдэг юм. Би тэгж ярих юм бол за юу. 3 жил байхад нь цэрэгт за юу. Явах байсан юм. Даанч би тэр үед их сургуульд сурж исэн болоод явж чадаагүй. Харин манай гэрийн ах дүү төрөл задан 18 л цэргээр дамжсан шүү. Би бүр тэгж ярих юм бол зүүн баян хүртэл явж исэн мэдөө. Би хөл гарын сургуулиас авахуулаад за тэгээ тэр карантин марантин тактик марш тактик бүгдэнд нь би очиж байсан мэднэ. Энэ үуч мэдэхгүй хөвчээ зүгээр жааг битгий доромжил, жааг хүндэл заа юу. Чи одоо юу гэдэг байгаа? Яваач. Үгүй би юу гэж вэ? Хараа. Цэрэгт явсан хүн ухаан суугаад яваагүй хүмүүс нь сууж байгаа байхгүй ингээд. Тэ? Хөөш. Чи одоо юу гэдэг байгаа юм бэ? Хөөш. Цэрэг чи усанд орж байгаа нэг ингээл ингээл. За тоглосон. За мэдэхгүй байж чи дугуй бай за. Би дараа жил явна. Үу яваарай. Миний одооны нэг жилийн цэргийн ямар цэрэг тийм бэ хөөш. Э? Нусан гутал минь яв. Ажлаа хий. Энэ одоо ярианы сулруулаад ах юм. Хин энэ одоо чи ч гэсэн чи тэр жаад уурлаад ах юм байхгүй. За. Битгий тэр нэг яриа. Иш чаа. Ма ирэх айлын ирэх бацаанууд нэрээ. Басаха. Танд нэг хийн буу байдаг тэр байгаа юу? Барь. Барь. За барь барь барь. Баатара. Одоо ерөнхийдөө болно заяа. Чи бол өнөөдөр нэлээ их уулаа шүү. За. Дүн маргааш л яваад байсан. Бай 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 бай. За ганц өдөр яах вэ тийм ээ. Бие гаргуунд нь аяал сэтгэлээ сэргээсэн яг уял та. За аль төлөө. Төлөө төлөө. Төлөө төлөө төлөө. За аль барь. Барь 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 барь. За ах нараа. Дүүн явлаа. За баяртай. За баяртай. Өө очроо. Яа сайхан. Түрүү наа үзүүч зүгээр өсөө. Юу шархан хэлээд наац юм бэ? Аа. Энэ нэг болсон юм аа. За баяртай. Оо. Би гадуур хичээд ирье заа юу. За болгоомжтой яваарай чи. За ахаа. Такси дуудаад явахгүй юу? Болгоомжтой яваарай. Сайн байна ахаа. Өө чеку. За хаагуур явж байгаа ярьж байгаа. Өө хоёр гар. Энэ яадаг юм? Хүний эхнэр булаагаад л явж байгаа шүү дээ. Өөр яадаг юм? Төгөлдөр ярих юм байна. Би юм ярих тэгэл бол. За аль суу. Юу яриад байгаа юм? Ярих юм байна шүү дээ. Суу гэж. Яг суух. Ой! Ах чамайг зүгээр суу гэлээ. Чи суу л даа. За. Энэ нүүрэн дээгүүр явлаа. Дэвслээ ичих юм уу нэрээ. Гой гар штэ. Баатара. Зэку суу. Энгийн заяа. Өнөөдөр яг энэ цаг мөчөөс эхлээд би биенийгээ та гэж хүндлэхээ больё. За. Тэр курсын ялгаа энд ямар ч хамаа байхгүй. Тэр цэргийн жаа цэрэг энд ямар ч хамаа байхгүй заяа. Түр сайхан найзууд болъё. Ойлгомжтой юу? Тэг би одоо таныг Чи нарийн ярих юм бол чи тэр яцуу штэ. Би тэр хамаагүй Тэр курсын наан цаан ялгаа ямар хамаатай. Үгүй ахаа. Ах л Хүндэлж явдаг ах чинь үг хэлээд байна. За. Өнөөдрөөс эхлээд найзууд болъё. Ойлгосон. Төгөлдөр хөшөөлгөө. За юу Баатараа. Би юу? За юу. Төгөлдөр хөшөө. Шүүн дундаа ороод ирээ. Дээр та яг бадсан байхгүй. За бад. Үгүй тоглож байна. Тэр Өө төгөлдөр хөшөөл хийн шүү заа юу. Зүгээр зүгээр заа юу. уурлахгүй шүү дээ. Үгүй уурлахгүй. Цекүд хоёр ч одоо эвлэр. Эвлэр. За. Төгөлдрий. Энэ үү? Чи өөрийгөө мэдэх үү? Чи цэрэн далай байж байгаад балай болоод алай болоод лай болоод лээ луй туй болж байгаа шүү дээ. За. Эвлэрий. Баатара ийм өнөөдрөөс эхлээд одоо дөрвүүлээ бие биентэйгээ биш үү? Яг төгөлдрийн зүгээр л энгийн харьцсан. Нолц. Өө Цэку. Өө. Чи гэсэн Баатартай одоо зүгээр энгийн харьц за юу. Окей. За. Андууд. Вүү! Яа. Андууд. За би болио. А за тэр агаа хэрэггүй. За өөртөө чинь яг зүгээр энгийн харьцаж болох болов уу? Харин Болох уу те? Бол андуур. За би нэг үг хэлье. За өөрөө ирснээс хойш их давраад ер нь дургүй хүргээд байгаа шүү за юу. Таныг ирээд энэ ингээд пятагаа давраад гэр битээ дээр түлээд ич үнэхээр чадахгүй миний аймар зэвүү хүрч байгаа шүү. За баярлалаа. Ингэж хэлэх гэж байсан юм аа. Уучлаарай. Зүгээр энгийн харьцаарай гэхээр нь л диско байна. Андаа. Гой гар. Гой гар. Гой гар. За энэ барьцгаая. Би зүгээр ус ууж ирэх үү. Энэ барь барь барь. Уудаг юм аа л. За тэгээ. За. Нас насаараа ууж байгаа шүү дээ. За. Зинда зиндагаар ууж байгаа шүү дээ. За би нэг үг хэлчихье. Өөрөө бас гэрт ирээл тэгэл те. Дураараа тийм юм архи мархи ууж муугаад. Ер нь манай гэр ер нь чиний шоудаг газар юм уу? Би үнэхээр дургүй хүрч. Би ядаж орон дээр удмаар бай за юу? Мөн новшоо. За. Би явлаа. Би маргааш явлаа. Чи орон дээр удаарай. Орон жилэд. За харин би ингэж хэлэхгүй бол үнэхээр дотор онгойхгүй шүү. Зүг. Зүг. За аль барь барьцгаая. Хүн хүүхэд яг үнэнийг ярьдаг байхгүй. Яа. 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 Оо, босцсон уу? Яа, өчиг хатаараа хэвтсэн чи бүр. Аа, би хүч. Яа. Баатраа мө дээрлэх амьсгаа босоогүй юу? Энийг зайлуулаач. Би явж өрөөндөө унтмаар байна. Яа. Энийг өрөөнөөс гарахаар хордоо гаргадаг. Өглөө боссон чинь сайн хэрэг болжээ. Өглөө боссон чинь сайн хэрэг мэрэг. Чи яагаад юм бэ? Энийг явуул. За. Сайхан амарлаа. Оо сайхан амарлаа. Боссон уу? За. Биш. Та яах гэж байгаа юм бэ? Юу? Хог хаях гэж байгаа юм уу? За дүүр хаячих. Юу? Яах гэдэг юм бэ? Би хаяа. Үгүй яах юм чи арай зочноороо хог хаюулаад тах тийм. За тэгээ ахаараа би хог хаюулах юм тэгэхдээ. Ахаараа гэж чи юу өчигдөр өрөө яриа бидтэй бид нар. Юу гэж? Энд суугаад уугаад байж байхдаа яриа үсттэй. Үүнээс хойш ах зах байхгүй жирийн сайхан найзууд шиг харьцаа гэж тохироо үсттэй. Би тэгсэн үү? Үгүй чи бүгдээрээ л тэгсэн шүү дээ. Ахаа уучлаа. Юу ахаа? Би аймар хархиуцсан байна. Ер нь юу гэж тэнэгтэх юм? Тийм байхгүй. За дүүр хаячих. За юу. Ойч. Өчигдөр чи бас надтай жирийн харьцсан уу юу? Гүү гүү. Тийм байл биз. Ой. Хог хай. За. Ой. Хог хай. Наа чинь биш шүү. Наа чинь бол арай л биш шүү, Баатраа. Зүгээр хай. Яа. Ой. Баатраа чи жоохон дээрэлхээд байгаа юм шүү аа. Дээрээс хойш дээрэлхэж мэрэлхэхээр базаж мазаа наа чинь бол надад таалагдахгүй шүү дээ. Амьдралын шар хүрэл дасчихсан ачаагүй хаац минь. Ааш миний амьдралын шар хүрэл асуудал чамд ямар хамаатай. Юм уу намайг базах юм уу? Дараа зогсчоо чи. Fuck. Юу? Оо яг бол харж байгаа бол хороо асгачихгүй яасан бэ? Тэр ах одоо хотоор аваач. Чи А? Алдсан уу? Оо юм уу барь шүү дээ. За явлаа юу. За хөдлөе дөө түн. За байгаа хугацаанд баахан өндрүүлчлээ уучлаарай. Зүгээрээ зүгээр. За сайн сууж байгаарай. За баяртай. За ах дүүнстэй холбоотой байж. За яа. Тэгээ тендерээ авчихсан тий. Оо асуудалгүй. За. Тэгээ дараа уулзсан шүү дээ. Аа. Тэр нэг гипстэй нөхрийн маяглаад байвал над руу хэлчих. Би орж ирвэл наадах чинь нохой шиг балд. За баяртай. За баяртай Баатараа. За Баатаргаа хэд хоног байхад хөгжилтэй л байлаа. Харин. Үсэкүү. Чи энэ Баатараас нэр үнэн цацаг авах юм аа. Эртээ надад баригдгаа мэдсэн юм бол яах гээд тэгээ цааш зугтаагаад байсан юм аа. За аалц битгий давраад гараач. За. Өө энэ хараа. Одоо Баатрыг бөгс өндийгүй пядаах юм а чи. Юм аа битгий пядаад гараа. Үш. Авраад гараа компани за. Ма иглээд байвал би зүгээр эргээд дуудчих шүү. Сая юу гэлээ? Баатар чинь хэн? А? Баатар гэж мэдчихгүй шүү. Алаа шүү тэр Баатар чи. Миний хажууд ирдэг гэж Баатар гэж яриад үзээрэй санасан. Ой, Баатрыг одоо мэдэхгүй юу? Хэн чи? Икач шүү. Мэдэхгүй байна Баатар маатар ч гэж. Даварч мавраад. Зүгээр гараа зай маа асуудал. Йоо. Олон удаа дуугаад шүү. За би чимээгүй юу? Чи Баатарыг дуудалтаа ч юм уу? За яах юм бэ яах? Балай. За. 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 Би чамайг хойш одоо хэвтэрт оруулна за юу? А? Энэ яах вэ? Оо, ага гуталтай зүгээр үстэй. Зүгээр. Өөрөө цэвэг мөн баха. Юу вэ нахан дөө? Манай самнаагийн дүү шүү дээ. Орооч мөн. Олон юм яриад л Хоёулаа гарыг. Юу юм шиг уулзсан юм. Аль дээр ажил дээр чинь очиход нэг менежер гэдсэн тэр муу 90 хугархай чинь хэн? Цэвэр юм гэж юу? Чи одоо юу вэ? Жоох юм биш хүн илүү сан мэдээ. Моож байгаа. За болдоо. Миний охин мэдүү. Тоогод шүү дээ. Мод орж штэ. Яасан бэ? Хөөе, зэкүү. Өө чи яасан бэ?